티어하고 요 아 어, 이거 이는 이제 소리나 없어지는 거야. 오케이. 다 되고 있는 거 같아 그러면. 지금 자 자 저 택시 날타 자 택시 대기 자 자 생각한 오늘들 만에 Asia People podcast에 만 에피소드 2 хэлжин. 자, 디 오늘들 인게 저친타이 왔음 바가 생각한 오. 생각한 오. 자, 오늘들 만에 아, 컴퍼니 만에 매니저 아, 우르크치비게 인게 다 우르츠울지 어진. 되게 아, 오늘들 인게 텐테 인게 podcast 기자가 다 마시 바이르테 바인. 바이르라. 되게 아직들 하르노 비 미니 하르다 болохос шиан гэж ярилцж байсан бодос байхгүй мэн те. 하르테. 자, 자 тэгвэл хами ихэнд а өөрийн ингээд товч тодорхой тийм ингээд танилцуулах уу. За сайн байна уу Asia People-ийн бүх дагагч нартай энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд намайг Урхан гэдэг. За би чинь одоо 20 а окей 32 үрж байгаа юм байна. За 20 ойр гэж шууд эхэлж байна. 32 үрж байна. За тэгээд 2 хүүхдийн ээж. За тэгээд би бол Солонгос ирээд за одоо бас хэдэн жил болж байна. Юу н тоолгоо байлцаа. 20 хэдэн жил. Юу н 23 4 жил болж байна уу? Аа. Тэгээ юм Солонгос багасаа энд өсөөд тэгээд ажил ингээд ажиллаад ингээд амьдарч байна. Аа. Нөхөртэйгөө хүүхдүүдтэй. Тэгээ нөхөртэйгөө. Тэгээ нөхрөө яг бол манай нөхөр бас гомдчихно. За нөхрөө заавал ярих хэрэгтэй тийм шүү дээ. За таны баанаас юу н хаана өнгөрсөн юм бэ? За би чинь за одоо 99 он анх Солонгос нэрч ирсэн. Аа. Тэгээ тэр үеч чинь тэгэл Солонгос дээр гадаад хүмүүс ер нь цөөхөн. Тийм тэгэл анх Кимпо одоо бол Инчон дээр бууд нь шүү дээ. Аа тэр үед бол дээр үеийнхээри Инчонны Кимпод буудаг байсан. Тэгээ яг тэр үед ээжтэйгээ. Тэгээл анх Солонгос ирж ийла. Тэнд баг нас маань ерөнхийдөө анх ирээл ингээл нөгөө би Инчон бууж ирсэн. Инчон амьдардаг байсан. Тэгээл үйлдвэрийн оронд ингээл яг очиж байгаа байхгүй юу? Тэр үе чи угаасаа бид нар чи ингээл яг үйлдвэрлэлд ажиллана. Өөр ажлын салбар байхгүй шүү дээ. Тэгэл манай ээж ажиллаад би ингээл яг Солонгос дээрэл тэгэл нөгөө хэл мэдэхгүй болохоор ингээл цэцэрлэгт орох хэвээр. За тэгэл эн тэнд ингээд тэр үйлдвэрийн оройд чинь ер нь цэцэрлэг баг шүү дээ. Цөөхөн. Ер нь л ажилчдууд л байдаг. Тийм тэгээд тэр хавьныг нэг цэцэрлэг байсан тэнд очиод гуйгаал эх намайг оруулдаг өчэй гэл манай ээжэл тэгж байгаа шүү. Юу нэ оруулдаг гэл гуйгаал. Тэгээ хэл мэддэг тийм ах маань нэг монгол ах айгу сайн тусалж өгөөд тэгээ цэцэрлэгт орж яасан. Тэгээд цэцэрлэгт орох чинь би бараг 8 настай байсан. Юу нэ юу яах вэ? Нэгдүгээр ангид орох хэвээр. Насанда цэцэрлэгт ороод тийм тэгэл яг нэгдүгээр ангиас ахвалаа. За нэгдүгээр ангид бас орч чадаагүй маа. Яа гэвэл нөгөө тэр үуч чинь нэ штэ бас нөгөө юу визгүй би чинь нөгөө визгүй ингээд аялын визээр одоо орж ирсэн гэсэн үг штэ ээж ингээд огноод агуулад ингээд аялын визээр орж ирэнгүүтээ харалцсан. За тэгээд нөгөө нэг сургуульт чинь ингээд визгүй хүн тэр үуч чинь гадаад хүн гэхлээр бүр амар ингээд сургуулаас бүр гайхаад ингээд яахаа мэдэхгүй аху байх уу бүр тэр нэгэч мэдэхгүй яг тийм үе тэгээд видгүй болохлээр ингээд шууд орч чадаагүй. За тэгээд нэг жил гэртээ суваа. Гэртээ юу ч ингээд тоглоол. Гэртээ ингээд ээж маань ингээд араас чүгччихэл ингээд ажилдаа яваад өгөн. Тэгээд би тэгээд гэртээ ингээд телевизэр үзээл амар Солонгос телевизэрээр үзээр байж Солонгос хэл сурчиж байгаа байхгүй юу? Хүүхд болохоор. Тийм хүүхд болохоор. Тийм тэгээд хоёрдугаар ангиасаа сургуульд ороод за тэгээд явсаар яж байгаа л тий. Ерөнхийдөө тэгж өнгөрсөн. А багада тэгж л ирсэн юм шүү дээ, тий. А тэгэхээр ерөнхийдөө Солоноос ирэх зорилго нь бол ээжийн санаа байсан юм шүү дээ, тий. Тий, ер нь бол манай ээж маань яг 98 онд анх яг тэр үед бас яг анх ингээд гадагшаа явж исэн хүмүүс нэг юм шиг байгаа. Тэгэл яг ойрох юм чинь Солонгос руу тэр үед ирэл нэг жил ажиллаад тий Монгол руу буцаад тэр нөө намайг дагуулж дахиж Солонгос руу ирсэн байгаа байхгүй юу? Аа тэгэхээр яасан гэсэн үү? Ирж байж байгаа жил болчоо буцаад явсан гэсэн үү Монгол руу? Тий. Тэгж байгаа дахиад ирсэн. Тий, дахиад 99 онд. Аа. Нэг жил ажиллаад тий. Зүг зүг зүг. Аха. Аа тэгж хүүхдээ дагуулж явсан эмэгтэй амир зоригтой эмэгтэй байсан. Харин тийм байна тий. Тийм байна, тийм байна. Та чи айлаас хизүүлээ гээ лээ. За би чинь хоёлаа. Манай ах. Ах нь бол Монгол дээд юм шүү дээ. Ах бол ер нь Монголд л байсан. Тэгээд яг дунд нь Солонгос ирсэн ч гэсэн ингээд нөгөө нэг өсөр наснда ирсэн болохоор нэг тийм Солонгос тийм нэг дасаагүй. Тэгээд 2 жил очиод Монголд илүү дуртай. Монгол байх илүү.
Тийм Монголд л ерөнхийдөө байсан аа. Та бол болохоор бүр хүүхдтэй багтаа л ирчээл ингээд тасцсан юм шүү дээ. Энэ бол аа. Би бол ерөнхийдөө солон сүн шиг л ерөнхийдөө өссөн нэг тийм монгол хүн байна. Ер нь бол ингээд аюу харагдаж байгаа нэг монгол хүн шиг ингээд тэгээ ингээд ярьж байгаа монгол хүн шиг хэрнээ яг байж байгаа нэг салгын сүйс санагдаад байгаа байхгүй юу? Магаас байх уу гэж байна. Зүг зүг. Тэгвэл баг сургуульд ер нь ямар байсан бэ? Та тэр үеийнхэн дурсан юм шиг ер нь санаг уу? Аа за баг сургууль чинь тэгэл манай нөгөө ангийн хүмүүс чинь намайг нөгөө солонгосоор сайн ярьж чадахгүй болохоор ингээд шоолол эрэгтэй хүмүүс ялангуяа монголоор яриач монголд морь унж үзсэн нөө гэд ингээд нөгөө амар шоглох юм ихтэй. Тэнгүүд амар өөр үрэл. Тэрний чинь нөгөө хүүхд чинь ингээд хүлээж авах тийм нөгөө юу сэтгэлийн одоо тийм тэнхээ чадвар байхгүй тэгэл уурлал намайг гадуурх чинь тэгэл намайг ингээд доош нь хилээч юм уу тийм монголоор ярьмаар гээл ингээд гадуурх тийм юм айгүй их байсан. Тэгээ тэр үедээ амар тийм шарх авсан. Тэгэл тэр эрэгтэй хүүхдийг баага зодоо хийчих юм болсон нэг даа өөр үрэл дотор ингээд зодоо чадахгүй нэг визгүй болохоор бас айнштай бас янз бүрийн тий ерөөсө ээж маань сургуульд очиад асуудал гаргаж болохгүй гэх намайг амар ингээд хийсэн нөгөө хөгч чинь хүнтэй муудчихвол би сургуулаасаа хөөгччихвээ гэж амар айдаг. Нэг тийм айцтай. Тэгсэн юм аа ингээд хүүхдүүд ингээд буруу юм хийж мэхлэр надад ингээд уур хүрээл. Тийм тэгэл бас насандаа бол тэгж байгаа л дунд сургуульд орсон чинь нөгөө солонгосоор амар сайн ярьдаг болоод хинч нөгөө манай намайг монгол гэж мэдэхгүй болсон. Тэгэнгүүт би монгол гэдгийг нууцсан. Аа, нууж гисэн тий. Аха. Яг нөгөө солонгос юу хөөгтөөч чинь гадуурхлаа айгүй хэдэг. Тий, одоо ч гэсэн манай бас хөөгтүүд бас тийм гадуурхлыг амсан. Тэгээд яг тэмд хүмүүс зөндөл байгаа хөөгтүүд юм тий. Тэгээд яг тийх тэр гадуурхлахаас болж би өөрөө бас нөгөө найзуудаас 2 нас ихч сугуула нөгөө орой орсон болохоор тэнгүүт ингээд монгол гэдгээ нуугаад амар сайн найздаа ч гэсэн хэлэхгүй заав. Тэгэл ингээд яг солонгос хөөгч шиг ингээд. Тэгэл амар өөрийгөө нууж амьдардаг. Яг тийм одоо яг өсөр насны үе маань ингээд өнгөрсөн. Ер нь бол дан нуусараа л тийм. Нуусараа яаж. Ахлаг ингээд ороодоор гайг болсон. Эсвэл нуусараа л төгссөн үү та? Ахлаг ингээд одоо энэ чинь Кудонки гэж ярьдیں۔ Ахлаг ингээд чинь одоо 17-8 тийм тийм 7 8 9 хүртэл нэг ахлах анги сурдаг байхгүй. Тэгээд яг 10 дугаар анги гэсэн үг л дээ. 10 дугаар ангитаа сурч байхдаа нөгөө манай ээж маань ингээ яг юу баригдцсан байхгүй юу? Ажиллаж байгаад яг 10 жил ингээд яг ажиллаж байгаад ингээд одоо за бас нэг монгол ихч маань ээжийг бас нэг хартаад эсвэл ядаргатай солонгос хүнтэй суудсан монгол ихчээсэн юм. Тэгсэн чи тэр ихч манай нөхөртэй ингээд яачхуйгээд айс юм уу яасан хардаж ямар ястийн амар ядаргатай тийм монгол хүн монгол хүнийгээ барьж өгдөг байхгүй юу тийм зэрч өгсөн юм уу тий тэгэхээр тэгэхээр манай ээж чинь ганц одоо тэр үеч чинь хүнтэй суу одоо ч гэсэн хүнтэй суугаагүй л байгаа л да одоо л тийм ганц охинтойгоо ингээд солонгос ингээд амьдрах га зовч ядаж ажил хийж хөдөлмөрлж авах чинь тэр монгол ихчээс болж ингээд баригдаад монгол өвччих жоохгүй тий би ингээд ганцаараа ингээд солонгост үлдээд хэдэн гэсэн үг тэгэхээр тэр чинь одоо 2000 6 юм уу? Аа, го 2008-9 8 онд эсвэл айгүй жоохон байсан юм биш үү? Бас л нэг 15 автай л яг тийм шүү дээ. Тэгээд ганцаар үлдсэн юм уу? Ганцаар үлдсэн. Биш нөгөө яг өөрөө нөгөө тийм зан характер маань юм ингээ төгсгөлийн үзэгстэй. Тэгжээж нэг санаа амардаг салдаг байхгүй. Тэгхгүй бол ингээ дунд нь хайж чаддгүй тийм. Тэнгүүт гүрийгээл ганцаараа үлдээл. А ээж дараа нэг угаасаа дахиад буцаад ирэх байх гэж утсан хүү. Жонх юм мэдхгүй. Тэгсэн чи ерөөсөө визэн гардаг юм байна штэ. Тэгээ штэ. Харалцсан байж байгаа буцаа авчих гэж. Ерөөсөө визэн гарахгүй. Тэгэл би ганцаараа ингээл өөрийгөө болгоогоол амьдраад байгаа байхгүй. Тэгсэн чи тэгэд бүр нөгөө сүулдэ байрны мөнгөө төлж чадахгүй, тог газны мөнгөө төлж чадахгүй, сургуульд явах нь автобусны мөнгөгүй. Тэгээ нөгөө ахлах сургууль руу орохсон чинь одоо нөгөө форм 4 төвц авч өмсдөг байхгүй юу? Тэгээ солонгосчууд чинь. Тийм тийм. Тэр 4 төвц чинь бас 200 300 мянган юм. Үнтэй байгаа. Бас үнтэй тийм. Тэрний чинь худалдаж авах мөнгө байхгүй. Тэгээ сургуульд одоо яана би одоо ахлах сургуульд ороод 4 төвц өмсөх гээдтэй одоо надад нөгөө мөнгө байхгүй тийм. Тэгээ бүр амар тийм амар хэцүү үе бас одоо тохиолчж ирсэн. Айл 10 40 15 6 тэгээд чи аюу жоох юм байсан шүү дээ. Бас жоох юм. Тийм. Тэгээд та тэр үед өөрөө яаж болгож вэ? Ажил мэл хийжсэн үү? Ажил хийх ирэхгүй байсан. Угаасаа нөгөө видгүй дээр нь насан ч болохгүй. Аа. Тэгэл ингээл манай ээж найз бас ингээд жоох туслаа л Монгол ихч маань ингээл хоол унд түүлж өгдөг юм уу. За тэгэл би өөрөө нөгөө нэг юу бас итгэгч юм баггүй юу? Яа, итгэгч олон байглаа бас нөгөө цуглаанууд би тусламж аягүй их авчихсан.
Тэгээ нөгөө улаан цай бас нөгөө хүмүүс ингээд туслаад тагчиж байгаа бас нөгөө сүмд нь явахгүй байж болохгүй. Би бүр өөрөө нөгөө хоолунд байхгүй үлбэрч өгөх гэдэг тагчиж хүн талах үгүй л дуртай иддэг хөөс баярлаа. Тэгээ баярлаа ингээд цуглаанд явж эхлэв. Тэгээ ер нь тэр үед маань ингээд надад тусалсан гэх юм бол яг тийм солонгос христийн тийм сүмүүд байгууллагууд тэмүрхүү газрууд л ер нь ингээд туслаад тэгжэл нэг хоолунда болохулсан да. Тэгээс яг нэг жил ингэж амьдарч байгаа хөөхгүй. Тэггүй бол тэгэл мөнгөхгүй юм шиг. Хүүхэд болохоор тэгэхэр визгүйсэн гэсэн болоод байгаад гэж болдг юм уу тий. Тэр дээр сайн мэдгүй юм л та. Уул нь ингээ ээжиг ингээд Монгол нэг баригдаа явчих хүүхдээ хамт дагуулж иргээд ингээ хамт явуулах хэрэгтэй шүү дээ. Тэр үед бол тэгтээ тийм юм нэг тийм нарийн байгаад. Тэгээд ээж ч ихсэн ганцаараа яваад таник байгаа гэж мэдээг үү? Баг мэдээг үү? Мазоо. Мазоо гэнэ ангисан. Солоос авчихсан уулсараа. Манай хараа нэгээд үү юм аа. Тэгээд холж яриад би айл бол холж ярихгүй ээ. Зүг зүг. Аа тэгвэл ээж нь бүр тэгж буцсан юм байна. Тэгээд тэрний дараа та ингэж явсараа гал 10 жилээ төгссөн гэсэн үг үү? Тэг ерөөхдөө. Тэгээд яг хуу ээж маань буцаж ирэх чадахгүй болохоор за за одоо өрөөсөө чад болохгүй юм байна гэдээ угаасаа нөгөө видгүй солонгост ингэдэг нөгөө өгдөж чинь энд нөгөө их сургуульд орох нөгөө ерөнхий боловсролын сургуулийн нөгөө шалгалт одоо Монголын яш гэдэг тийм яш шиг тийм тест өгдөг тэрнийг өгөх нөгөө эрх нь авахгүй. Тэгээ би энд 10 жилээ төгссөн ч гэсэн надад тэр шалгалт өгөх эрх нь авахгүй болоо. За Монгол явахаас өөр аргагүй юм байна. Тийм тэгээд би бүх юмаа за за одоо ингээд зэгцлээд явахаас өөр аргагүй. Тэгээд ч бас баян одоо цуглаан тэр сүм чуулганы хүмүүс маань туслаад байхад бас өндрөлтэй шүү дээ. Тийм тэгэхээр баярлаа ингээд тусламж маш их өгсөн баярлаа. Гэтэл одоо ингээд угаасаа явахаас өөр аргагүй болчихно аа. Тэгээд бүх юмаа зэгцлээд Монгол яваад тэгээд 10 жилээ Монголд төгссөн. Аа 10 жилдээ ямар сургууль гэсэн та? Аа тэр нөгөө шүтээсээ яг арталд Атланта гээд хувийн сургууль тийм хувийн сургууль гэсэн. Тэгээ тэндээсээ шалгалт өгөөд буцаж ирсэн гэсэн үг яасан гэсэн үг тэгэхээр. Тэгээд одоо нөгөө одоо солонгосын их сургуульд одоо сурах гэж байгаа одоо гадаад хүмүүс очиж байгаа нөгөө юу үздэг байхгүй юу? Ээш тэр дүнгийн нэх үздэггүй. Аа зөвхөн тэр хүний одоо ерөнхий боловсролын сургууль төгсөн дүн дүнгийн чагсаалт одоо янз бүрийн тийм сайн дурын ажил хийсэн бол тэмүрхүү үзүүлэлтийн аяга үздэг. Тэгээд топик явна мэдээж үзэн. Тэгээд буцаж ирж ирсэн. Аа зөв шууд их сургуульд орж ирсэн. Их сургуульд буцаж би эсвэлдээ өөрөө бэлдэж өгөө. Тэгээд өөрөө тийм яг хөө тэр үеч угаасаа нөө солонгос хэл амар сайн болсон. 10 хэдэн жил 10 жил солонгос мэдээж хурцсан юм чинь өөрөө бүх юмаа бэлдэж чадхаар болсон. Тийм. За тэр сөүл амьдэрч ирсэн гэсэн үг багтаа тэгэхээр. Багтаа би чинь яг тэгээ ерөнхийдөө Инчон 5 жил амьдраа. Аа. Тэгээ Сөүл рүү ирээ 5 жил. 5 жил амьдраад. Аа тэгж аваа буцаад Монгол руу буцаад ясан юм шүү дээ. Ааха. Ирээд энд их сургууль ямар сургууль сурсан бай та? Их сургууль нөгөө нэг Согоон дэйд сургууль гэх. Согоон гэ. Бакалавр шүү дээ. Тийм бакалавр. Ямар мэрэгчлэр сурлаа? Улс төр. Улс төр. Улс төрийн харилцаа гэдэг аа. Зүг зүг. Аа их сургуулийн танд ямар санагдчихсан? Их сургууль уу? Анх ирээд аймаг ганцаар таа. Аа бас нөгөө ээжтэйг л байнга би чинь ингээ байдаг. Тэгээ манай ээж аваа маань салцсан. Миний баг наснд. Би угаасаа ээжтэйгээ солонгостой ингээл 10 жил хамт ингээл амьдрал. Тэгээ нөгөө хамт ингээ байнга байж байгаа ээж маань ингээ байхгүй одоо их сургуульд ороод ингээ бие даах болсон чинь. Бас айгүй ингээ ганцаар та. Юу нэг ингээ оюутнууд ингээ солонгос ирээл ингээл яг ингээл жинхэнэ амьдрал үзэж байгаа шүү дээ. Тэгээд яг ингээ амар ингээ ганцаар та тэгээл хичээлэнч хүнд те. Тэгээл юм түшиж байгаа хүн ч байхгүй. Тэгэл айгүй тийм мэдрэмж мэддэг байхгүй юу? Тэгээ өөрөө яг 20 настандаа яг тиймэрхүү мэдрэмж авчихсан болохоор тийм нэг ойдын дүнрээ харуул ерөнхийдөө яг тийм байгаа даа гэж. Өрөвдөл. Тэврэм өрөвдөл. Анхны семестр бол яг тийм тэгжил өнгөрч байсан юм. Тийм айгүй тийм ганцаардсан. Тэгэл мөн Монгол Солонгос яг ирээл 3 сард ингээ семестр эхэлдэй шүү дээ. Лайвер тийм хүйтэн, найтан. Тийм шүү дээ. Найтан. Оо, айгуу тийм найтан бүрс яс янгантлуу ингээл. Тэгэл нөө сүутэй цайгаа уух гэж яг тэгсэн. Монгол очсон чинь нөө сүутэй цайнд орсон. Тийм шүү дээ. Уцаж ирсэн чинь ойтон болоо ирсэн чинь нөө сүутэй цайгаа айвар санд. Тэгэл найтан хүйтэн болтой муухай мэдрэмж нь. Тийм дээ аах тэгэж л их сургуулийн ойтон болоо. Нэг л ганцсан үгүй нэг тийм дотор сэтгэл маань ер нь жоохон ганцаардсан. Тийм тиймэрхүү байсан юм тий. Байсан да. Та гэхдээ бас ингээд бусад гадаад оюутнуудаас ингээд хараад хахад ялгаа нэг юм бол солонгос мэдээж уудсан. Тэгээд солонгос хэл бол аюу сайн байгаа шүү дээ. Ерөөхдөө тий харилцааны тал дээр тийм байлаа ч гэсэн ер нь найз төгтөлж байгаа хүндрэлтэйсэн үү тий.
Найзын хувьд бол яг гайгүйсэн л да. Зүгээр тийм насан зогцоход бас ингээд бие даа, нэг сургуулийн өрдөн болж ийн гэдэг чинь айгүй тийм бас том одоо сорилт юм байлаа. Одоо хүнд тохиолдох. Тэгээд Монголд одоо ялангуяа ингээд байж байгаад ирсэн хүмүүс бол бүр тиймэрхүү юм амар мэдэрдэг баг. Хүнтэй ингээд бас танилцгач ч гэсэн бас хэцүү. Тэгээд солон сууч чинь ерөөсөө эхлээд ингээд нэг найз уул юм уу гэж эртэхгүй байхгүй юу? Тийм шүү дээ. Амар тиймэр чинь нөгөө шай ичээд идэв юм шүү. Эхлээд сайн уу гэж би өөрөө мэдлэхгүй л бол тэднэр бол зүгээр л ингээд нэг ингээд сууж байгаа юм. Тэгээд би доктор байранд орж исэн энэ оюутны доктор байр. Тэгээд нөгөө өрөөнийхөө охтуудтай л айгуу сайн найз болсон. Аа, дандаа солонгос охтууд байна шүү дээ. Солонгос жисэн монголч жисэн тэгээд. Аа, монголч жисэн тийм. Аа, зүг зүг зүг. Аха. Их сургуулаас үлдсэн хамгийн гоё дурсамж танд ер нь юу вэ? Их сургуулсан уу? Тийм. Эсвэл солонгос жисэн уу? Их сургуул. Би бас амар арбайт хийдэг байсан. Аа, тийм үү. Гэтэ яг хилтэй бол тэр давуу тал нь сургууль дотор нөгөө номын санаанд ажилласан байхгүй юу? Аа. Тийм, тэр нь бол миний нөгөө хилээ ашиглаад ингэ жоохон хүнд хэцүү арбайт шээ жоохон хөнгөн, тийм цэвэрхэн. Сургууль дотор болохоор ингээд айгүй хичээлээ хийнгээ хажуугаар нь арбайтаа гээд тэр давуу тал бол байсан. Нийт тийш хөдлөх шаарлахгүй юм шээ, тийм болоод дотор оюутны байр дотор тэгээл нэг сургууль дотор л ингэ хийдэг. Тийм, хичээлээ хийдэг тиймэрхүү л оюутан байсан да. Аха. Яг уу тэгэл а манайх чинь нөгөө нэг согоонд чинь шинчүүдтэй ойрхон байхгүй шинчүүд чинь янзэ их сургуультай ойрхон. Тэгээ тэр хавьд ингээ хүмүүдэй гэж бас байна аа. Гоё тийм оо залуучуудын тийм хүмүүдэй чинь жоох урлаг тал руу алтартай сургуул. Тэгээ тэнд ингээ клуб интер байдаг. Тэгээс бүжгэх гэж яваад ганглаа тий. Тиймэрхүү бас дурсамж байна. Аха. Тий. Таны үед одоо тэгээд яг ер нь 10 жил биш 10 жил гинэ. Их сургуульд ингээд оюутнууд ингээд хоорондоо ингээд гарч орох тий. Ингээд шоу партинд явах хэрэг дуртай байдаг шүү дээ. Солонгосчууд нь уулзах тий. Та ер нь тиймэрхүү хүнд хэрэг явдаг гэсэн. Би бүрдэгтэй нэг амар их бол явах чадахгүй. Аха. Тэг байн арбайттай. Цаггүй. Би бол ерэн цаггүй. Амдырлаа бодоол айгүй их тийм нөгөө шоунаас илүү мөнгө бодоод ингээд тэгсэр наймар сайн нөгөө мөнгө өрөөс хураач чадаагүй бүгдийг үрдэг байсан. Тэгээ шинчүүд нөгөө том дэлгүүрт очиад дандаа нөгөө гоо сайхны үнтэй үнтэй юм хэрэглээ л тий. Оюутан байж ч хувц унараас тэ баян тэгээ 7 хоног болгоо дандаа шопинг хийн. Шинэ хувц хэрэгтэй гээл. Ингээл гадуур хувцсан штэ. Гадуур хувц ч гэсэн өдөр болго өөр гадуур хувц өмсөх ёстой гэж бодцсон. Өөрөө тэгэл баян шопинг ингээд мөнгөө тэрэнд хувцсандаа өрөөл гоо сайхны юм аа. Аа. Амар амар өрлөгөн байсан шөө. Тэг Монгол руу нэг мөнгө төгрөг явуулахгүй тэгэл өөрөө өөртөө яаж болох вэ гэхдээ яаж чуулсан тий энэ чинь газар амьдарч байгаа юм чи хэцүү шүү дээ. Аха. Таны эйж тэгэхээр Монголд ол байсан гэсэн үг үү? Тий. Манай эйж бол тэгэл ер нь тэгээд нөгөө баригдаж явснаас хойш ер нь Монгол солонгосын виз нь ерөөсө гарч өгдөггүй. Аа зөв. Тэг саяхан яг үгүй ингээд хүүхдээ төрүүлэхэд виз маань ашгүй гараад А ирсэн үү те? Аа зүгээр. Тэ ер нь л нэг харалтсан бол тийм айлгүй хэцүү байдаг бах тийм хэцүү болчих юм байна л тийм. Зүг зүг зүг. Аха. Тэ одоо төгсөн Монголд байгаа гэж мэн. Аа. Бакалавр төгсөөд тэгээд шууд дараа нь магистрт орсон уу гэсэн. Тэгсэн. Тэгэл дахиад нөгөө улс төрийн чиглэлээрээ Янзэн их сургуулийн нөгөө тэтгэлэг өгнө гээд. Аа. Тэнгүүт нь өстө баярлаа гээл. Угаасаа ойрхон баггүй юу? Аха. Тэр согоонд сургуулээ жаагаад. Тийм. Тэгээ янсэр уу тэтгэлэг бүгэн гэж авахлаар бүр баяртай. Тэгээч илүү нэр хүндтэй сургууль болоо. Тийм шүү дээ. Янсэр чинь сонгоцтой маш дээд сургууль шүү дээ. Тийм тийм. Яадаг тэтгэлэг гэсэн үг тэгэхээр тэр нь одоо global leadership. Аа. Global leader leaderуд болох хүнд өгдөг. Ирээдүг нь харж өгдөг. Тэр хүний ерөн хичээл одоо бүх юм ингээд цааштай хэрэглэх нөгөө сайн суралцах чадвартай байна. Ер нь тийм хичээл зүтгэл нь хэрэг байдаг гин хараад тэгээд ингээд тэр юу тэтгэлэг өөртөө айгүй гоё тэтгэлэг шүү. Ер нь бол Янсайд сургуулаас өгдөг. 2 жил магистрийн тэтгэлэг өгдөг. Төлбөрийн 100% өгнө. Дээр нь цалин өгнө. Цалин сарда 700 мянгаас нөө 800 мянга вон. Амар боломж байгаа байхгүй. Тийм ээ, тийм ээ. Тэгэхээр чинь сургуулийн төлбөрөө цаанаасаа гэдэг чинь бүр амар гоё. Тийм биш үү тийм үнэтэй сургуульд тий. Тэр нь яг өөрө бүртгэлнэ гэсгүй эсвэл тань руу холбоо барьсан юм уу? Аа өөрө бүртгүүлнэ. Өөрө ингээ анх магистрт бүртгүүлж байхдаа тэтгэлэг бас ингээ давхар бүртгүүлнэ. Манай оюутнууд бас заавал ер нь ингээ одоо сэтгэлгээс бити айгаарэ. Тэтгэлгийг бол ерөнхийдөө бүгдийн л одоо өгөөл үзэх хэрэгтэй.
Тэгэхээр өгөөл ах хэвээр. Тэгж байгаа л тэ тэнцвэл бүр амар гоё. Тэ тэнцэхгүй ч гэсэн ингээд өгөөд ахлаар ингээд аяна нэг бас яаж бичвэл ингээд намайг авах уу гэдэг тийм туршлага суучдаг. Яавал яаж бичгүүгээр ингээд амар цэгцтэй бичдэг болчдаг аахгүй юу? Өөрөө намтрыг. Тэгэхээр ингээд тэтгэлэг бол ингээд айгүй ингээд авахыг айгүй хичээ хэрэгтэй. Тийм. Тэр сэтгэлийн тэгэхээр солонгосчуудад л юутай юм эсвэл гадаад солонгос хамаагүй юм. Асуудалтай зориулсан тийм тэтгэлэг байхгүй юу? Өрсөлдөөн их үү? Өрсөлдөөн бол нэлээд баха. Тэгэд бакалаврын голчтун хидээр төгссөн бэ? Аа, хидээр төгссөн бол асууж болох уу? Болно шүү дээ. Би ч гэсэн амар нэн үгүй ярьдээ шүү дээ. За, 4.3 гэж байсан манай сургууль бол. Ихэнх сургууль 4.5 дүнгээс хид авсан бэ гэж голч дүнгийн гарт байхгүй. Тэгэхээр манай 4.3-аар тооцдог. За, тэгээд тэрний 3.39 хэсэг минийх. А тэгсэн чи Янзэг сургуулийн яг тэр тэтгэлийн одоо журам нь бол 3.4-с дээш хүн тэтгэлэгт бүртгүүлж олно гэж хэлсэн байхгүй. Тэгээ би нөгөө тэтгэлэг миний голчтой хөрхгүй байгаа. Аха. 0.1-ээр тутахгүй байхгүй юу? Тэгсэн чи гэсэн өгөөд үзээрэй манайха. Заавал ерөнсөн байш шүү. Энэ хаалга тогшчих юм ингээд нэгтдэг тий библийн ишлэлээ тий. Хаалгын тогшох хэрэгтэй эзэн ичээвэл заяа ичээнэ гэдэг яг тэр үнэн үг байхгүй юу? Тэгэхээр заавал манайха ингээд өөрийгөө болоо. За миний дүн болохгүй юм шинэ. Угаасаа ингээд бүртгүүлэгч ирэхгүй гээд өөрөө өөрийгөө ингээд дүгнэх биш. Тийм шүү дээ. Болохгүй ч гэсэн ядаж тий. Ямар надаас мөнгө унах юм биш ямар тий. Тийм шүү дээ. Тий. Үзээд алдах хэрэгтэй. Тийм шүү дээ. Одоо ингээд төгсөөд ингээд янсыг сургалт төгссөн юм байна шүү дээ. Тэрний дараа дахиад таныг майстер сурсан гэж ярьжсэн шүү дээ. Тийм. Тэгэл дахиад би ч угаасаа ултрөөр доктор моктор болъё гэж бол бодоагүй. Тийм угаасаа судалгааны ажил надад бол тохирохгүй. Тийм би бол одоо нийгэм тандсан хүмүүстэй хамтарч ажиллах дуртай. Тийм үү? Ингээд ширээний арсугаал ингээд юм бичээд уншаад авах бол сонирхол бол болов. Тэгээд бакалавр аюу магистра төгсчөө а ер нь бол юу гадаадчуудад тандсан одоо солонгос нийгэмд олон гадаадчууд байгаа тэд нэр тандсан юм бодлого гаргадаг улс төрийн бодлогын тийм судалгааны газар ажилд орох гэж ирсэн. Аа за. Тэгсэн чинь бас нөгөө код нь тарахгүй. За манайх нөгөө код тарахгүй гэдэг нь юу гэхээр тэр хүний мэрэгжил. За тэгээд яагаад энэ хүнийг солонгос энэ компани одоо судалгааны газар авах хэрэгтэй вэ гэдгийг айгүй сайн ингээд нөгөө өргөтлөө өгсдэй байдаг. Тэгэж а иммиграшны хүний ажилтнгийн одоо сэтгэлийн одоо ингээ өөрчлөлт тасрахгүй юу? Айгүй ядаргаатай шүү дээ. Манайхан бүтээр нэг жаа ба. Слонсис амар хэцүү. А тэгэхэд тэр үед миний туршлага дутуу байсан. За тэгээд би өөрөө ингээд яг тэр талаар ингээд тэр судалгааны газрын ажилтнанд ингээд бичээд ингээд өгөөрэ иммиграшнд ингээд өгөхтэй шүү гэдэг заавраа өөрөө өгсөн бол тэр хүн ингээд хичээх байсан баг. А тэгэхэд би өөрөө нөгөө дутуу түүхий мэдхгүй. Тэнгүү тэр хүн бол анх удаа гадаад хүн ингээд судалгааны ажилдаа ингээд авч байгаа байхгүй юу ажилтнаар. Тэнгүүд нөгөө нэг иммиграшн руу залгаж утсан чинь ийм хүн ингээд Монгол руу авах гэж байна болох уу гэж асуусан юм шиг байна. Тэгсэн чинь нөгөө иммиграшны хүн бол наад ажил чинь зүгээр энгийн офисын ажил бол те. Заавал удаа тийм гадаад хүн авах шаардлагагүй. Солонгос хүн аваа гэж хэлсэн байхгүй юу. Тэнгүүд нөгөө аа за ойлголоо гэнгүүтэй намайг уучлаарэ болчих жоохгүй надад. Тэгэхээр одоо яагаад Монгол хүнийг заавал энэ местэнд энэ ажлын салбарт авах хэрэгтэй вэ гэдгийг өргөдөлтөөрөө сайхан ингээд найруулж бичээ. Тэр иммиграшны хүнд ингээд ойлгуулж өгвөл болตก юмыг тэр үед мдэггүй байхгүй. Тийм байна. Туршлаг дутсан. Тийм байна, тийм байна. Тэгээд одоо өөрийнхөө асуудлаа өөрөө л яг эзэн болж хариуцаж явахгүй бол энэ хүн миний өмнөөс чамайг заавал бид нэр авах хэрэгтэй. Бид нэр чамайг заавал ажил авмаар ингээд хичээхгүй. Тэгээд тэр үед яг тэр үе мэдхгүй байсан. За тэгээ нөгөө ажилда тэнцээгүй. Тэгээд юу хийхээ мэдхгүй. Ямар ажил болох вэ яг мэдхгүй. Тэгжээ би өөрөө нөгөө итгэвч боллоо. За тэгвэл би өөрийнхөө залуу нас за 3 жил одоо энэ библийн судлаад библийг юу бичигдсэн байд яадын ийдин те одоо ингэ хүмүүс ингэ Иесусгээ итгэе яваад байна. За би ч гэсэн тэгвэл ядаж одоо дэлхийн ихэнх хүмүүс нь одоо Иесус итгэдэг одоо шашны хувьд. Тэгэхээр ядаж ингэ бас энэ насандаа би ч бас нөгөө амир их тусламж авч ирсэн. Одоо тэр надад туслаад байгаа хүмүүс яг яагаад надад туслаад ирсэн те яг бурхан байд юм уу яг байдаг бол үнэхээр одоо байдаг болол хүн тусалж байгаа байх гэж үзсэн. Тэгэхгүй бол ингээд үнгүй хүн туслаад яваад байх гэдэг чинь бас зүйл шүү дээ. Өөрийнхөө мөнгийг цаг зааваа зарцуулаад танихгүй хүүхдэд очиод туслаад бүх юм өн дэмжин гэдэг чинь бас тийм сайхан сэтгэлтэй бол ховор юм зү. За тэгээд судалж үзье гэж одоо 3 жил яг библийн сургал
суралцсан. Аа. Тэгээд магистр 2 магистр тав. Тэгээд яг би амар их яриа хагаад. Зүгээр зүгээр ярьж байгаа юм бохгүй. Тэр нь гоё. Тэгээд манай хүмүүс бохгүй. Магистр солонгос төгсөн нэг магистртай хүн дахиад магистр сурж болох уу гэдээ айгүй их асуув. Аа. Тэнгүүт иммиграшн нэг удаа татгалцсан. Чи ингээ виз авахгүй чи ингээ магистр дахиад сураад байна гэх нөгөө иммиграшны хүмүүс чи ядаргаатай шүү дээ. Тэнгүүт үгүй би үнэхээр ингээ ихтгэл үнэмшлээрээ ингээ библийн сургалт ингээ сурахыг хүсээд ингээ анкет ингээ бүглээд ороод ингээ тэнцсэн маа ингээ сурмаар байна. Магистрт гадаад хүн хоёр мэрэгчлэр өөр өөр тусдаа ингээ магистртай болж болохгүй гэсэн хууль заалт ерөөсө байхгүй. Тэгэхэд иммиграшн зүгээр харж байгаа байхгүй юу? Тийм ээ, тийм ээ. Бизнес болж ингээ сургууль ингээ дамжаал сураад байдаг гэж харж байгаа. Тэгээ тийм бишээ гэдгийг ингээ айгуу сайн тайлбарлах юм. Хичээгэл хэрэгтэй ерөнхийдөө. Иммиграшн дээр очиод би бол зүгээр л тэгээл бүх юмаа ингээ хичээл зүтгэлээрээ виз авдаг штэ. Тэгээд анх удаа бол татгалцсан болохгүй гэдэг. Хисээрнэ би сурцсан байхгүй юу? Аа. Тэгсэн чинь дараа нь торгул өгдөө. Чи DRU гээд ажил хүсдэг үйдэд байхгүй солонгосын. Одоо магистра төгссөн хүмүүс ингээд ажил хүсэх хугацаа өгдөг. Тэр хугацаа нь DRU гэдэг виз гэдэг. Тэр хугацаанда бол ажил хайх хэвээр сургууль сурч болохгүй. Тэгсэн чинь би дураараа сурцсан. Тэгмүү юу торгул төлгөөд 700 мянгаар торгул төлсөн. Аа, төснөө тийм. Тэгээд дахиад өргөдлөө өгөө. Дахиад би ингээд сурмаар бай. Миний D2 одоо магистрийн визний өгөөч ээ гэж виз хүсдэг аахгүй. Гэсэн чи яг тэр үед нь зөвшөөрцөн. Аа. Тэнгүүд болохгүй юм байхгүй гад. Тийм ээ, тийм ээ. Цаансаал хийсэн юм шүү дээ. Иммиграшн хүмүүс. Тэгээд юу яатсан? Дахиад D2 виз өгөөд тэгээд магистр дахиад сурсан гэсэн үг. Аа. Тэгэхээр хоёр дахь магистр хийгээд дууссан гэсэн үг. 19 онд ороод 22 оны 2 сард төгсөн байна. Аа, тэгэхээр өмнө жил төгссөн юм байна. Өнгөрсөн жил төгссөн. Амар удаа сурсан байна. Тийм байна шүү дээ. Тийм ээ, тийм ээ. Насаараа сурж байгаа юм. Одоо дахин сурахгүй. Аа. Дахин сурахгүй. Йоо, сургуулиас залхаж байгаа гэсэн. Тэгээд тэрний дараа ажил хайсан уу те ер нь? Тэгсэн. Аа. Тэгээ Аша People орж ирд юм аа. Баярлаа. Асан баярлалаа. Аша People Mongolia. Аа, гоё. Аа тийм юу гэсэн чинь зар харж агаад өргөдлөө бас хэсэг бол зар харсан тий. Тэр үед би Asha People Mongolia page мэдхгүй байсан. Тэгсэн чинь манай нэг найз ингээ скриншот хийгээд чи энэ бүртгүүлээд үзэж гээд айгүй гоё ингээ явуулсан. Тэгэнгүүт бүртгүүлсэн чинь шууд уцэрэл манай дараг марш үрээд иргээл ярьцлага өгөөл. Аа тэгээ шууд орсон тий. Аа зүг зүг. Одоо ерөөд бол тэр хэр удаа ажиллаж байгаа гэсэн үг лээ. За энэ маань менежерээр одоо би чи 22 оны 4 сард орсон гэхлээр чи нэг жил гарантай. Тийм биш лээ тийм. Жил тийм ээ. Жил 6 сар орчим ажиллаж байгаа юм байна. За танд юунд энэ бол анхны байгууллага байсан мэн шүү дээ. Тэгэхээр ажилд орсон. Аха. Танд юу н ямар санагдсан? Ажилд үзэх одоо ингээд сургууль сурах ажиллах хоёр чинь шал өөр хоёр experience байгаа шүү дээ. Тийм. Ер нь бол сурахад бол ингээд байнга толгоонд ингээд эрдэм ном уншаад онл гэж янз бүрийн ингээд толгоонд ингээд хөрмтлээд байгаа шүү дээ. Тэр нөгөө гараас гарч байгаа юм ерөөс нь байхгүй. Тэгмүүд ажлын салбар дээр бол яг миний ингээд яг одоо ингээд хичээлүүд сонссон юмнууд маань яг гарнаас ингээд яг гарч байгаа байхгүй юу. Тэгэхээр толгоёо сэнглэгээгүй бол гарнаас гарах юм байхгүй. За тэгэл яг уу мэдээж би улс төрийн чиглэлээр сурсан ч гэсэн яг ажил дээр улс төрийн хамааралтай ажил бол биш шүү дээ. Тэгэхдээ яг сурсан юм чинь ингээд юу гэсэн алга болдгүй юм байна. Ямар ч тач юмыг одоо альва мэдээллийг зөв мэдээллийг олж унших чадвар. Нэгдүгээр, хоёрдугаар ер нь мэдээлэл хайх чадвар, тэрнийг зөв ойлгох, зөв орчуулах бас юм чадвар. Ер нь иймэрхүү юмнууд чинь бүгдээрээ нөгөө нэг их сургуульд магистрт ингээд сурсан юмнууд маань яваад байгаа хгүй суур нь болж байгаа гэсэн. Суур мэдлэг байхгүй ингээд зүгээр ингээд гарнаас юм гарэх ихлээр ерөөсө ханаас юу зөв мэдээлэл олж уншихаа мэдхгүй. Би бол ер нь дандаа нөгөө иммиграшнээс гарсан, хай кореаас гарсан яг тийм итгэж болох айгу тийм найдвартай тийм мэдээллийг дандаа уншиж ойлгоод тэрнийгээ ингээд ахин бас асуун штэ бас зүгээр тайхгүй Asha People дээрээ тайхтаа. Заавал асууж уцтаж баталгаажуулсны дараа тавьдаг байхгүй юу? Аа. Тийм бай. Манайхаа ингээд ерөнхийдөө манай пэйж дээр орж байгаа мэдээллийг ингээд ханаас гарсан мэдээлэл вэ? Худлаа байна гэж ингээд зарим хүмүүс хэлдэг байхгүй юу? Амар үнсэлттэй заяа тэр нэг хайлаар зүгээр явуулаад байгаа юм. Тэр хайкорегаас гарсан яг тийм одоо судалгааны дагуу гаргасан мэдээллийг бид нэр үнсэлж одоо оруулдаг болохоор итгэж олон шүү. Ана мэдээлэл зүгээр тахин байгаа юм бол ингээд бичээд байна гэж аахгүй юм байна. Тий.
Тийм хариуцлага үүрэгсэхгүй тийм манайх бас альбиасны пейж болох те. Яг нөгөө нэг сүүлийн үед ингээ хараад тахад хүмүүс яг нэг тийм худлаа мэдээлэл тараагаад байна тийм. Та нар ингээд энэ дэргийг шалгад юм уу гэдэг дээ шүү дээ. Тийм үүнтэй агиг тулаад байгаа л та. Тийм тийм. За. Одоо тэгэхээр та одоо таны одоогийн амьдрал чинь яг ямар байна? Та тэрнээс сэтгэл хангалуун байна уу? Аха. Хүүхдүүдийн хувьд, нөхрийн хувьд тийм. Ер нь Солонгос амьдрах хэр байна? За, 20 хэдэн жил амьдсан болохоор компанид ямартай ч ингээ хамрагдаад бас ингээ нөгөө садэ боон гэж ярьдیں۔ Одоо даатгал одоо ажилд орсон өмнөний ингээд дөрөв төрлийн даатгал ингээд хамрагдаад байдаг байхгүй юу? Тэгээд альбиас бол тийм хамрагдаад явж байгаа болохоор ингээд хүүхд төрүүлэхдээ ч гэсэн ажилласаа ингээд жирэмсийн чөлөө авах юм уу? Жирэмсийн чөлөө авсныхаа дараа ч гэсэн урлаг өндөр ингээд байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр нөгөө хөдөлмөрийн газраас ингээд даатгалаар ингээд сар болгон цалингийн өгдөг. Тэгээд тиймэрхүү ингээд юу гин нэлээ явжсэн болохоор амар надад бол сэтгэл хангалуун байсан. Ямартай ч ингээд альбы усаар ингээд ажилд орж ийж ингээд тиймэрхүү эрхээ эдэлж байгаа болохоор ажилчны хувьд ингээд хамгаалалтанд орчиж байгаа болохоор тэр нь амар гоё байсан. Тэгээд хүүхд маань ингээд бас Солонгос бас ингээд төрөөд айгүй ингээд бас сайн эмчтэй таарад. Тэгээд хоёр ихэр төрүүлсэн гоё бий. Тэгээд хийсүрээр ингээд хийсүрийн одоо хангалаач нь бас сайн өндөрчгүй бол ингээл нөгөө нэг доктор ингээд наалт малт үүсдэг гэдэг нь айгүй аюултай байв юм уу гард юм байлаа. Тэгэхэд ингээд сайн эмчдэр бас уулзаж юу гэсэн нэгэд тэр эмч манаас нөгөө одоо даатгал руу монголчууд ээ шүү дээ. Монгол эмчүүд ингээд хүүхд төрүүлэхэд ингээд өндөр үнэтэй гардаг. Тэгээд даатгал руу хүмүүсүүдэд бас ингээд тодорхой хэмжээний хөнгөлөлт бас өгөх тийм сэтгэлдээ тийм сайн хэмжээс мөхгүй. Тэгээ хэрвээ ингээд асуумаар байгаа хүмүүс байвал коммент дээр заах үү. Ховын зүгээсээ тэгдэг гэсэн үг үү тэгэхээр. Өөрөө яг хуу тэр имлэг хамгийн мундаг имч нэхгүй. Тэнгүүд тэр хүн бас нөгөө нэг цуглаанд явдаг ихтэй шиг юм байлаа. Тэнгүүд ингээд бас ингээд хүмүүсийг нөхцөл байдал манай монголчуудын хараар амьдарч байгаа визгүй тэгээ хүүхэд төрүүлэхэд хүндрэлтэй, мөнгө төгрөгөө бололцоог тийм хүмүүст амар туслах тийм бас сэтгэлтэй. Аягүй гоо сэтгэлтэй байгаа юм. Тийм ээ. Тийм хүмүүст ингээд хөнгөлөлт өгөөд тийм эмч байгаа байхгүй тийм фундан байдгийн тэр эмнэлэг болон эмчийнхэн нэрийг бас би бичээд ингээд бас танилцуулж байгаа юм. Тийм хүн байвал надад бас энэ коммент хэсэг дээр мэдээлэл өгөөч гэж бичвэл бас тийм зүгээстэй бас мэдээлэл өгөхөд бас Аа. Тэгэхээр төрөхөд ч гэсэн одоо даатгал энэ төрүүлчилдэг гэсэн үг үү? Тийм. Даатгал хүмүүст бол айгүй хямдхан төрөн. Би гэхэд хийсүрээр төрөхөд чинь 2 хүн төрүүлж байгаа. Тэгэхээр 8 хүний өрөөнд орсон юм. Аа за. Гэтэл мо солонгосчууд нэг сүүлийн үед нэг хүүхд төрүүлэхгүй. Тэгээд нөгөө 8 хүний өрөөнд чинь би нөхөр орсон. Тэр хуйлаа гэж аахгүй юу? Амар том өрөөнд тий. Аха. Тэгээд тэр өрөө чинь хямдхан болдоор үн бар бүх юм нийлээд одоо хөрчин намдах тарай нэрэ. За тэгээд хоол. Аа за. Гурш үйлээ 5 өдөр эмчилж өгч байгаа хгүй хэлсэн уралдаа хэвчтэй. А тэр мөнгө маань нийлээ 400 мянга болсон. Бүгдэрийн нийлээд үү? Бүх юм нийлээ. Зарим хүмүүс үзчихсэн хэсэг 700, 1 сая вон энэ төрөгэд айн үтэдэг. Тэгштэй. Тэгээд эмнэлэгтэй ингээ хэвчжээ манайхан ч нэг бас мөнгөний бололцоо муудаа болохоор ингээ ихтэй очиод нөгөө нэг сувлэлт явж чадахгүй бас ихтэй очиод ингээд амарчдаг гэлтэй. Ер нь бол эмнэлгийн мөнгө ингээ айл болох те баг төлөө. Тэгээд жоохон ингээ бие бас сайн амраасан тий амраад ингээ гоё газар ингээ сүлэл энэ төр хөвтүүл зүгээр юм шиг санагдсан. Тэгээд би бол тэгэж болоод яг сүлэллийн мөнгө бол 2 их ролтер 2 үхт гэж тооцсон. Аа тий хэл 2,3,500 төлж ирсэн. Аа за тэгээд эмнэлэг дээр бол 400 мянга төгрөг бүх мөнгөө төлөө. Им одоо хүүхдийн сүүм үү гэж бэлгэн өгдөг байхгүй юу? Бүх юм нь өгөө. Бас гоё нэ. Орол 400 мянга гэдэг чинь айгүй боломж юм байна. Тийм ээ. Солонгос нийт бол. Тийм ээ, тийм ээ. Монголд ч баг л бодлож сонсоод ахад 1-2 сая баг эмчтэй өгчөж их таан дүр дүмөрдөг ухааны юм сонссон шүү. Ор өндөр болждгүй гээд. За тийм бах те. Тийм. Тэгэхээр 400 мянга гэдэг бол надад амар баг Монголд төлж байгаа юм байна. Тийм, тийм. Баг Монголд юм тамаа юм шүү. Хэрвээ тэгээд би яг хаа даатгал хамрагдчихаа болохоор тэгж хямдхан бас гарч байгаа. Тийм. Аа даатгал хамрагдахгүй хүмүүсүүд бол үнтэй гарна. Гэхдээ тэр эмчтэйэр очих юм бол бас хэм хөнгөлөө бас тийм тэгж өгөх. Тэгээ шууд надтай уулзаад шууд даатгалтай үгүй юу гэж шууд асууж илээ. Асууж байна. Тийм аим шундраг. Тэгээ байгаа гэсэн чи аа за тэгвэл нэх асуудалгүй юм байна гэл. Тэрээ даатгалгүй байсан бол хямдруулж өгнө гэл. Тэгээ ажлын тал дээр одоо ингэ ажилласаа чөлөөсөн гэсэн штэ тий. Одоо юу гэхийн жинхэнэ чөлөө өгдөг штэ тий. Тэр нь яг ямар шүү одоо юу гэхийн болцлох юм уу тиймэрхүү юм яа юу гэдэг юм.
онцлог бодсон нэг байхгүй те ажиллаад яг жирэмсний чөлөө нэг хүүхд төрүүлэх юм бол 3 сар болдог байхгүй юу? За 2 хүүхд төрүүлсэн ихэр хүүхд төрүүлсэн 4 сар гэдэг. Аа тэгээд тэр 4 сар амарч байгаа үед чинь ажил хийж байгаа гэж тооцдог байхгүй юу? Оо тийм үү? Хийж байгаа, ажил хийж байгаа гэж тооцно аа тийм байх. Тэгвэл нийт одоо тэр 4 сар юм уу 3 сарын хугацаа дээр нэмээд ажил одоо ороод хэдэн сар болж байна те? Тэр бүх юм нийлүүлээд 6 сар ажилласан бол болтой. Тэгэхээр би ингээд дөнгөж ажилдаа ороод за 2 сар боллоо, 3 сар боллоо. Тэнгүүд зэрэмсэн чөлөө авах хэрэгтэй байдаг. Зэрэмсэн чөлөө авах 3 сарын одоо чөлөө өгнө гэж бодлоо. Нийлээ 6 сар болчих юм бол тэр 3 сард юу гин цалингийн 100% өгдөг. Оо. Би ажилла хийхгүй хөөхдөө төрөлөө гоо цалин аваад. Тийм. Амар гоё гэдэг. Юу нөх байгууллага тийм байдаг гэсэн үү? Аа, байгууллагаас дургуцх юм бол юу аахгүй хууль зөрчиж байгаа байхгүй шингүү ихэд болно. Тэр байгууллага ерөөсө шууд энэ хөдөлмөрийн одоо мүлчлэгт оруулж байна тийм хамгаалахгүй байна. Тэгээд тэр компани яг юм бол 20 саяын тоглол өгдөг баха. Оох. Тэгэнгүүт угаасаа өхөөс аргагүй компаниуд тэгээд угаасаа сүүлийн үед бол яг хөө ингээд зэмсэж чөлөө бол ингээд ер нь ихэнх нь одоо өгөх ёстой болохлээр өгдөг. Аа. Тэгээ. Жирсэн шүлэг гэж тэгвэл тийм байдгүй хам. Ингээд айгүй мэдхгүй мэдээлэлд гарч ирж байгаа шүү дээ, тэ. Аа. Тэгээд цаашдаа солонгостой амьдрий гэж бодож байна өөрөө. Би одоо тэгээд за тэгээд 20 хэдэн жил амьдсан болохоор ч тэгээд баг насаа энэ өнгөрөх юм. Тэгээд ер нь бол солонгос юм жаа стресстэй өрсөлдөө ихтэй тийм нэг юм. Тэгээд солонгосчуудын дунд би ганцаараа ингээд Монгол хөвгтэйсэн ингээд эн дунд чи эднэри дээр гарахч ичлээ их зовбоо гэдэг. Дээр нь гар чадаагүй л та яг сургуульд дүн бол гайг байсан. Гэтэе ер нь л өөртөө өрсөлдөө үдэлцэж байгаа юм чи. Тийм шүү дээ. Тэгээд шаранда би чинь нөгөө жоохон шартай. Ааха. Доор нь охгүй юм шиг ингээд. Тэгээд амдэрсэн болохоор амар стресстэй ёо ядарч шүү гэж. Ааха. Одоо тэг яг цаашдаа тэгээд Монголд очиж амьдрахад жоохон хэцүү л ахал бодож байна. Энд удацсан болохоор бас магадгүй тань. Аа тэг өөр тишээ явъя гэвэл яг Австрал ч юм уу өөр тишээ явж үзье гэж бол боддیں۔ Миний одоо өнцөг болоно ингээд Солонгосын одоо стандартаар ингээд бүх юм ингээд харж байгаа шүү дээ. Тийм тийм. Тэгээд миний ингээд харцуулс ингээд жоохон тэлэхтэй. Тэгээд үзэж харсан юмараа хүний бодож байгаа сэтгэхүүн ингээд тэлэж. Тэгэхээр ингээд өөр нэг юм бас очиж үзүүл бас ажилтгч юм уу ядаж те. Нэг Австралид нэг очиж үзмээр. Хүүхдүүдээ ч гэсэн ер нь энэ төсгөөд ингээд энэ сургуульд оруулах бодолтой байгаа юм. Тийм. Ямартай ч эхний альжинд бол нөгөө F5 буюу урт хугацааны 10 жилийн оршин суугаад гэж байна. Тэр нь бас нөгөө нөхцөл нь амар хүндэлтэй. Тэрнийг авчаад 10 жилийн солонгос визэд оруулах юм бол одоо зөвхөн өөр орнд Эрт очиж холбоотой ирээд амьдрахад нөө виз н асуудал болтой. Тэгэхлээр тэрнийг болгочоод дараа нь ингээд нэг тийшээ очиж үзье гэж л бодож. Та тэгэхээр ямар визээр ингэ амьдрах гэсэн үг лээ? Одоо л F2 дээр байгаа. F2 гэдэг нь ямар виз гэсэн үг англиараа? За. Short term residence card гэдэг виза. Short term гэдэг нь long term ногоон карт гэж аявах юм дээр шээ. Тэр шиг F5 гэдэг нь 10 жил шууд визэнд дараа. Тэр шууд визэд сунгуулах шаардлагагүй 10 жил мэй гэх. Тэр дараа нь сунгах ч гэсэн 10 жил дахиад сунгаад үү. Зөв. Тэр визтэй болчихвол мөрөн шил хэсэх боломжтой. Тэгэхээр энэ шилрэг салхийг гэвэл. F2 гэдэг нь бол тэр хүний цалингийн орлогоос нь хамаарч 1 жил хүү 2 жил хүү 3 жил хүү гэдэг ингээд тухай тухай гэдэг ингээд дараа виз сунгаж өгдөө. Дарагдаад явд юм шүү дээ. Тэгэхээр хүүхдүүдэн төрчүүд ямар одоо жишээ нь тэгэхээр хүүхдүүдэд нэг тийм тодорхой өгдөг шүү дээ тийм Монгол хүмүүс тэр яваад бас тэгж дагаж явах уу тийм хүүхдүүд нь бол яг одоо миний дагалдар нар байгаа тэгэхээр манай хүүхдүүд бол эфник гэдэг одоо дагалдар виз гэсэн үг л дээ миний виз ингээд сунгахдаа явбал яг хүүхдүүдийн виз нь адилхан он сар дуусахаар яг адилхан л ингээд байгаа юм тийм зөв зөв тийм байх юм биш хүмүүс мэдээг юм удааш ширшээ Эгэ сонирхолтой. Тэр ерөөсөө ингэж нөгөө нэг цуг ингэж ярьж ингэж хоорондоо ярьж сууж байгаагүй ингээд шал өөр үзгээс хард юм ба штэ. Мэдгүй юм удаас аягүй гарч ирж байна. Зүг зүг. За өөр асуух юмнууд гэвэл Солонгосын хувьд одоо окей. Солонгосын энэ давуу тал ингээд Монголд байсан бол тий. Солонгос хүмүүс юм ч юм уу энэ чанар ингээд монголчуудад жоохон байсан бол гэдэг тийм бодол өгдөг танд. Аа ер нь бол ингээд солонгос чинь тэгэхээр энэ боловсрал
нь амар ингээд бүх юм нэгийг одоо нэг юм их сурыг гэхэд ингээд агаас нь их сурдаг. Дис дараалттай. А Б тэгээ гэж ингээд яг нөгөө энэний дараа энийг сурахстай, энэний дараа энийг сурахстай алхсан гэсэн ойлголт л ерөөсөө байхгүй. Тэгэл ингээд тийм болохоор юмыг ингээд бүх одоо одоо эсвэргуул сурж байгаа үед нь нууц ч гэсэн амар ойлгох. Ингээд яг хичээл ингээд сургууд одоо энэ скотч байлаа гэж утгад энэ скотч чинь энэ скотчийг юу гэдэг вэ гэдгээс эхэлж байгаа юм. Ягаад ингэж нэрлсэн бэ гэдгээс эхэлнэ. Энийг ашиглаад энийг ингээд наан заа ёо. Энийг шууд зааж өгөхгүй. За, скотч гэдэг нэр нь ийм үгнээс гаралтай. За, тэгээд нэгдүгээр ийм царайтай, ийм одоо ийм бүлбэртэй, за ийм дотор бүтцтэй. За тэгээд хамгийн сүүл хэрэглэх аргын зааж өгөө. Тэгэхээр энэний одоо баг түүхийн нэгтэй суулгах гэж байгаа байхгүй юу? Оо. За давуу тал гэх юм бол энийг бүхэлдээ сурч чинь те. Нэг юм их төгс сурч чинь те. Энийг гарал үүслээс нь ахуулаад нэр нь одоо ямар утгатай гэж бодлоо те. Хэрэглэх арга хүртэл бүх юм энэ одоо төгс сурч чинь. Тэгээ манайхан за Монголд бол яадаг вэ гэхээр одоо энийг хэрэглэх агаас нэг л сурчдаг. Аа. Тэгэд энэний түүхийг нь бол мэдэхгүй. Мэдэхгүй тийм. Тэгэхээр солонгосчуудын давуу тал юу вэ? Энийг ямар нэгэн одоо бүх юмээ сурцсан болоо энийг ашиглахад илүү ингээд жоохон юу гэдэг нь вэ? Ашиглах илүү чадвартай болчих юм уу? Аа. Аа тэгээд бас юмыг ингээд алхахгүй бүгдийг ингээд сурсан учраас дара дараачийн скил оп гэж ярьдээ шүү дээ. Одоо мөр чадвараа нэмхийн тулд одоо суур наймаар сайн тавигдсан учраас дараачийн юмн дээр явхад ингээд амар төгс илүү ингээд хурцлаад илүү ингээд чадвартай болоод яв. Аа тэгээ нөгөө тэгэхгүй ингээд шууд ашиглах аргыг сурчих юм бол энийг талаар бүрэн ойлголт байхгүй учраас дара дараачийн одоо ингээд агсан төвшөнд очихдоо жоохон тусмаг болчиход байдаг. Тийм албанууд аюу гардын болоо гэж би бол сурдаа гэж бодож байгаа хгүй. Монголчуудын хувьд. Гэхдээ энийг сурахад олон цаг зарцуулна нэрэ. Цаг их зарцуулна удаан. Эхлээд нөгөө маа монголчууд ингээд бас удаан ингээд ширээний ар сууна гэдэг би бодлоо хэлсэн. Тийм болохоор ингээд хурдан урд иймийг амин хурдан сурдаг давуу талтай. Аа сул тал гэх юм бол тэр нь ингээд жоохон суурин ингээд сайн багт их тавигдаагүй учраас ямар нэгэн асуудал гарвал тэрнийг даван тулахад бас жоохон асуудал гардаг болов. Тэр үйлдэлэд болов. Тэгээд тэрнийг ингээ дараа дараачийн үедээ ингээ дамжуулахдаа ч гэсэн дутар дутмаг байдсан болов. Одоо ашиглах аргаас сурсан хүн дараа хүндээ ингээ зааж өгтөө энэ нь ингээ нөгөө зааж арга нэг жоохон муудаад ингээ улам л муудаал цаашаа яваад байдаг болов. Тийм болов. Гэт бодож. Энийг одоо ашиглах сурсан энийг яаж илүү амархан ашиглахаа зааж өгнө шүү дээ. Тийм шүү дээ. Тийм гоо тэр бүр ингээ нөгөө махчласаа дараа нэг ихгүй яг оо мэдгүй яг би бол яг тиймэрхүү юм анзаарахсан гэж бодож байна. Чолонгос жил бол ерөөхдөө тиймэрхүү багасаа л та сурсан болохоор яг харагдчих байгаа ах тийм аха солонгос нийгэм юу нэмэрхэд амьдрахад танд хүнд ээлтэй санагддаг үсгүй бол ямар санагддаг вэ ер нь? Ер нь гадаадчуудыг бол нилээн л одоо юм солонгос яг солонгосчууд дундаа оруулах бол ер нь дургу аха тий солонгосчууч юм одоо юм уу Японы дарангууд бас байсан тэгээд амар богн хугацаанд хурдан ингээд хөгжсөн орн баггүй юу аха эдийн засгийн арч тэр бүх юм ороо бүх одоо салбараа амар хурдан яг тэр эднэр чи амар хичээл зүтгэлтэй за тэгээд нөгөө нэг Японы дарангууд байсан болохоор ч тийм ингээд улс орныхоо төлөө гэсэн сэтгэл нь амар гал халуун байдаг. Тэгэхээр ингээд улс төр нь асуудалтай бол тусгар гаргаа зүгээр чимээгүй тусгар гэдэг нь лаага байгаад ингээд хийдээ шүү дээ. Нэг юм хэлэх чинь май гэж ингээд тэр эмэгтэй юм хэлэх чинь зүгээр май болоо тийм. Тиймэрхүү юмнууд айгүй ингээд нийгмийн эрүүл авч явд юм болов. За тэгээд тэр одоо ингээд улс төрийн асуудал за ингээд асуудалтай юмнуудын айгүй их нөгөө оюутнууд хичээлээ ингээ хийж авах даа ингээ хичээлээ хийгээд яваад ахгүй ингээ гарч бослог хийгээл те залуучууд маань амар ингээ хөдөлгөөнтэй бүх юм ингээ болохгүй нөгөө шуучууд ингээ тэгээд айгүй их хүний амнаас алдчихсан тэр үеийн чинь 1980 он ахгүй тий те аха удаа хугацаа те тэр ингээ тэр үеэс хойш бас амар ингээ улс төрнөөс мэдээж аль ч орон тийм одоо асуудал бол байгаа. Тэгэхээр яг давуу тиймэрхүү сурлах юм гэх юм бол
бас ингээ айгүй богино хугацаанд ингээ яасан болохоор бас бид нэр сурах юм бас их баха. Тэгээд өөрийгөө залиаслаад улс төрийнхөө төлөө ингээ зүтгэсэн хүмүүсийг орхитгүй заяа. Одоо хүртэл хэр хүмүүсийн үр удман их сургууль орох юм уу, байр авах юм уу амар ингээ давуу их хэлэх байхгүй. Тэр нь айгүй гоё байсан хүүхдгээд тийм. Тэр удмын тэр хүний хүүхэд тэр удам даяар нь улс нь ингээ тэтгээд өгч байгаа. Тийм. Тэгэхээр амар нэр хүлээдэг байгаад. Тийм байна. Тэр нь ингээд ерөөсөө хадгалагдаад ингээд нэр усны бүх юм ингээд хадгалагдаад явж байгаа юм тийм. Тэр хүний хойш одоо тэрний нэр хүний дараагийн үеийнх нь бол ингээд амар тэр хүнээр бахархдаг. Аа. Манай одоо юунд иймэрхүү ажил хийсэн иймэрхүү хийсэн хүн байгаа. Тэр хүний удам бид нар гэдэг тийм амар бахархалтай. Тэгээ тиймэрхүү юм бол юу гэдэг би өнөө амар давуу тал яриад мундах юм байна. Энэ удаа халаавах би одоо ингэ шигснэ баг. Үсгээр энэ шиг байна. Болохгүй байх штеп ингэж олон жил амьдэрсэн юм чинь. За. За тий өнөөдөр их гоё яринууд ярьж өглөө. Мэдхгүй юмнууд аягах гарч ирлээ надаас өөрт тий. Тэгээд өнөөдөр ингэж цог ярилцлага хийсэнд маш их баярлалаа. Тэгээд танд бас ингэж нэмэлт хэлэхмээр ч юм уу санагдсан байвал эсвэл мэдчлээ төвшүүлж бас болно. За тэгээд ер нь амар серьёзний юм ярихгүй гэж бодсон боловч тэгээд би өөрөө нөө жоохон серьёзний хүн. Тэгээд ерөөсөө тийм чөлөөтэй юм уу юм ярьж чадсан. Тэгэхгүй ингээд аа нухцсан нухцтай юм яаж санагдсан. Гэтэл яг мэдээж олон жил болсон болохоор ингээд миний ингээд туулсан зам маань тийм ингээд хараарч байсан. Тэгээд визний асуудал болж би чинь нөгөө төр хоригдлын газар гэж ярьдیں۔ Оо тэнд байсан юм уу? Визний асуудалтай хүмүүс ингээд нөгөө шууд 23 та Монгол руу буцаадаг газар байхгүй яа шаврын шиг юм. Тиймэрхүү газар бас байж үзлээ. Яа ер нь тэгээд юм юм үзсэн. Тэгэхээр ингээд нөгөө нэг айгүйх нөгөө мэдлэгээ надад дотор ингэ байж байгаа юмудаа ядаж ингэ монголчууд та ингэ мэдээлэл хуваалцсан гэсэн бодол байсан. Тэгээд Dasha People манай пэйж дээр айгүйх тийм мэдээллүүдийг түгээдэг. Тэгээд ингэ аль болох ингэ үнэн зөв мэдээллийг аваад олон хүнд хүртээсэй гэж боддог. Тэгээд цаашдаа ч гэсэн манай пэйж маань тэгж явагдах ба мэдээж манай зүгээр юу гэлээ хүмүүнлийн байгууллагууд биш бид нэр ашиг олох хэрэгтэй тэгж бид нэрийг одоо ингэ ашигласнаа ажиллуулж шээ тийм болохоор бид нэр тодорхой хэмжээний одоо хурамч аваад ингээд янз бүрийн үйлчлэгээнүүд үзүүлдэг байгаа. Бид нэрийг ингээд зүгээр ингээд нэг хүн хөтлөлтөөр пэйж юм уу зүгээр нэг хүмүүнлийн зөвөр гоё мэдээ сайн хэрэгтэй мэдээ түгээдэг тийм пэйж гэж боддог хүмүүс байгаа бол би манайх бол бас ашигын талаар ажиллаж байгаа шүү тийм л тэр зүйлийг хурамч энэ аваад бид нэр чинь ажлын хөлөө авч ийж юм чинь бас пэйжээ хөтлөж явна шүү тийм. Тэгэхээр тэрний бас ажиллагаа байна. Тэгэхээр манай энэ подкастыг сонсож байгаа энэ цагаа зарцуулаад тийм ээ. Тэр яриаг сонсож байгаа манай онцоод таа баярлалаа гэж хэлээ. Тэгээд одоо энэ ном маань дуусгах гэж байна. Одоо энэ ном 23 ном маань тэгээд сайхан шинэ ном маань сайн ухтаад энэ ном маань чинь сайн үтээд үтүнтэй нэг гоё нэгс нэг гоё гэр бүлтэйгээ сайхан гал болоо. Гоё өдрүүд өнгөрүүлээрэй гэж хэлээ. За маш их баярлалаа. Тэгээд дараачийнхаа эпизодоор бас өөрчлөлттэй уулзцаая. За баяртай. За баяртай. За. За. Яа баярлаа. Ямар гоё MC вэ? MC бол сайн байна уу?